Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан байгаль их дэлхийг аврах Тэнгэрлэг аян 99-ийн хүрээнд мод тарьж зүлэгжүүлэх ажлыг насанд хүрээгүүчүүдийн 20 ангид зохион байгууллаа. 400 гаруй цэцэргний болоод Монголын нөхцөлд ургах боломжтой мод цөөгийг байгууллагууд хандивлаад байна. Энэ бүгдийг тарьж ургуулснаар хүмүүжиж байгаа хүүхдүүд ажлын байртаа болоо зогсохгүй амьдрал дээр гараад аж ахуй эрхлэх ухааныг зааж өгөх юм байна. Өнөөдөр манай хорих анги дээр Монгол улсын ерөнхийлөгчийн эвэл дор явагдаж байгаа байгаль их дэлхийг аврах Тэнгэрлэг аян 99 аянг санаачлагч төрийн бас байгууллагууд одоо манай хорих ангитай хамтран ажиллаж манай хүүхдүүдийг нийгэмшүүлэх зорилгоор ногоон танхимыг байгуулж өгөх гэж байгаа. Тэгээд тэр ногоон танхимаа байгуулах нээлтийн үйл ажиллагаа болох гэж байгаа. Насанд хүрээгүүчүүдийн 411-р хорих анги нь өнөөдөр 20 гаруй хүмүүжигчтэй. Хотоос зайдуу нүүлгэх тухай яригдж байсан учраас ногоон бүс байгуулахыг өмнөх дарга нар нь хойшлуулчихад байсан гэдгээ. Харин ажлаа аваад удаагүй байгаа захирагч хүүхдийн 5 тухтай орчин бүрдүүлээ зогсохгүй түүнийг арчлах аргачлалыг заах зорилгоор төсөл боловсруулснаа үзүүлж байлаа. Энэ өдрийн арга хэмжээнд оролцохоор хүүхдүүдэд сэтгэлийн дэм хайрлахаар тэдний хүндэлдэг тамирчид нь ч ирсэн байсан юм а. Өнөөдөр ингээд хүүхдийн хорих анги дээр ирж байгаа. Тэгээд манай найз маань одоо Японд одоо болормаг тэ хүн болгон таних хальтаа зодоноор хичээлдэг юм охин байгаа. Тэгээд найзынхаа бас санаачлагаар ингээд ийм одоо хандви Япончуудтай хандви үйл ажиллагаанд оролцоо явж байна. Тэгээд энэ хүүхдийн хорих дээрээ бол бас хүүхдүүдтэй тэ урам хайрлаа цааш та амьдралынхаас гэрэл гээтэй тийм юунуудыг багч болов гэсэн тэ хоорондоо ярилцаад гоё нэг өдөр өнгөрөе гэж боддоод л ирж ин да. За сайн бацгаана өнөөдрийн мэд. Дундмаа автор өнөөдөр энийг санаачилж хүүхдийн орхид хүүхдүүдийг алдаж ийсэн ч гэсэн нийгэмд зөв хүмүүжиж гараасаа гэдэг үтнээс бас өөрснийхөө амжилтын талаар ярьж өгч хүүхдийг зөв хүмүүжих зөв нэмшигтэн зориулж ийм үйл ажиллагаа өнөөдөр зохион байгуулж байна. Тамирчид амьдралдаа алдсан хүүхдүүдэд өөрсдийнхөө амжилтын гараа төсвөр төвчээрийн талаар ярьж тэдний санаа бодлыг хуваалцж байсан юм. Мөн байгаль их дэлхийг аврах Тэнгэрлэг аянд зориулан 10 гаруй байгууллагаас эдгээр хүүхдүүдэд гарын бэлэг гардуулсан юм а. Мэдээг Үлзий дэлгэрэл асран.